The introduction of smartphones in our lives have exacerbated the time we spend in front of screens. Overuse of screens can bring about long and lasting negative impacts on our physical and mental well-being. Additionally, overexposure to screens on a prolonged length of time can also harm on our relations with the people we are closest to, especially our children. However, in this day and age, it's unfeasible for anyone to shut themselves from screens totally. We will look into lives of Mongolians on how they manage their screen usage for their kids and hear from a specialist on how to properly administer screens for children. Recent studies have shown that Mongolians spend 7 hours looking at their phones, computers and TVs on weekdays and 9 hours on weekends. We spend 8 of our 24 hours of the day sleeping. If we spend half of our remaining 16 hours of the day with the screens, how much time do we really spend with our families, children and loved ones? Smart devices have become an integral part of our daily lives. There are benefits to our smart devices, but family researchers and psychologists are studying the overwhelming impact of smart devices on our intimate relationships and on early childhood development. Altentux and his family started giving a phone to his son when he was 2 years old. They believe that their son being able to watch YouTube videos on smartphones has helped him learn English, and that screen time has been good for their child's early childhood development. Хоёр дахь бол эхлээд ер нь утас оролддог болол. Тэгэл YouTube ер нь үзэж байгаа юм хэвчлэн л YouTube-ээр л бичлэг үзнэ. Тийм нэг хүүхдийн тоглоом, хүүхдийн дуу, гадаад хүүхдийн дуунууд тийм. За тэгэл нэг тоглоомны бичлэгүүд энэ хүүхдүүдийн тоглож байгаа тоглоомны бичлэг тиймэрхүү юм үздэг. Энэ л хүүхдийн холбогдолтой юм үздэг. Анх бол тэгээд юу н ажилтны үед бас ингээд би компьютер дээр ингээс ажиллаа явуулна. Тэнгүүт бас хажуугаас ингээд хүүхэд ороод харж юм цаг их аваад болохоор за нэг жоохон утсаар юм үзчих гэх. Тэгээд яг хөө нэг хараа мараа муудчих вэ бас донтчих вэ гэж санаа зовж байгаа юм да. Ер нь бол нөгөө угаасаа ортоос хориод ич чадахгүй учраас тэгэж угаасаа цаг үеийн ийм ч угаасаа дижитал гэж яриад байгаа тий. Утас компьютер одоо энэ зурагтч за тийм юмнууд энэ бүрэн хориод ич чадахгүй учраас тэгэл өөрөө юм үзэл сонгоол. Тэгээ үзэж харж байгаа юм нь бас тэгээд ерөнхий хөөрхөн хүүхдийн контентууд байсан учраас бас нэг хориглоо бол тий. Тэгээд англиар одоо наацхан тоолоод өнгө тоо үсэг ч гэдэг юм уу ойр зургийн хэлээ сурчиж байгаа тий бас жоохон тань мэдгүй ач холбогдолтой болов гэж бодвол нэг хайхтар хордгоо шүү дээ. Цаг үеийн угаасаа эдний үе угаасаа компьютер утсан юм смарт хөрөмжүүдтэй л ажиллана тий. Бидний үед чинь тоглодог юм бол шал өөр байсан. Гадаад сакс тоглоом ч гэдэм үү. Багада одоо юу ч хийдэг байсан гэртээ шагаач гэдэм үү ямар ч тоглоом ч гэдэм тий. Тэгээ эдний үед чинь бол тийм биш хамгийн юм л тэр ухаалагдах хөрөмж гэлээ. Тийм учраас тэрийг хориод авахаар бас хаашаа чи. Тэгж бодвол бас нэг хайхтар хоригддгүй зохицуулах гэж оролддог. About 78% of Mongolia's population watches TV every day. Of all Mongolian households, 49% have internet access at home, and among them, 73% believe the internet is home to the most important sources of information. Experts note that these numbers have been growing each year, especially the use of screens in a family environment. Sogt is a chess instructor who lives with his wife and 3 kids and has seen the downside of the uncontrolled use of screens. Манай гэр бүлд бол
энэ цахим бас нөлөөлж байсан. Хүүхдүүд олон цагаар үздэг гэсэн. Би өмнө бас манай гэр бүлд яг л энэ айл бүхэнд одоо учирч байгаа бэрхшээлүүд гардаг гэсэн. Интернет юу нь байхгүй л да. Гэхдээ зурагт олон цагаар ямар нэвтрүүлэг, юуны төлөө юу үзээд байгааг мэдэхгүй их тэгж цаг хугацаа алддаг гэсэн. Би одоо хүүхдүүдэд за чи хичээл хий. Зурагтаа бойл. Инг тэг гэд одоо ингээд шийдвэр гаргаа явуучвал манай гэр бүлд ямар ч өөрчлөлт гарахгүй би өөрөө маш сайн мэдчихсэн учраас би өөр өнцгөөс нь харсан юм. Нөхөр цогцойхон өөрөө яг юу хийгээд байна те? Өдөр тутам яг юу хийгээд байна? Ажилдаа явлаа ирлээ. Гэр бүлдээ хүүхдүүдэд нөгөө зарцуулж байгаа цаг ийм байж чадахгүй байгаа шүү дээ. Өчүүхэн байж чадахгүй. За тэрний хажуугаар би энэ хүүхдүүдэд цаг зарцуулна гэдэг дээр гарсан. Өөртөө ер нь бол их хатуу шаардлага тавьж эхэлсэн. Зурагтыг ингэхгүй. Тийм ээ? Нэг юм нэвтрүүлэг үзлээ, нөгөө нэвтрүүлэг үзлээ ингээд одоо бүр кинонууд ингээд ээжлээд үзээд харж ин тэгээд хичнээн цаг хичнээн минут үзэж байгаа мэдээгүй. Тэрийг ерөөсө шууд байлсан. Их нэртэйг ярьсан хоёлоо Univision хаагаад үзье гэсэн. Эхнэр маань ер нь их тэмцсэн. Тэр хэцүү үед миний одоо ингээд нэг жоохон өөрчлөх гээд штэ. Тэрэн дээр гэр бүлийн хүний юу чинь маш их үүрэгтэй байт юм бэл. Тэгээ хүүхдүүд маань маш их эергээр хүлээж авсан. Гар утаснуудыг бол одоо биднэрт амьдралд шаардлагатай хэмжээний гар утаснууд байгаа. Одоо тэр өндөр үнэтэй утас байхгүй. 40-50 минут, 30-40-50 мянган төгрөгийн үнэтэй утаснууд байдаг. Хүүхдүүд бол мэдээж нэг юм утас аваад гэсэн сүлд хичээл дарлаа хаана байна, юуг ингэж авахын тулд энэ цагтай л утас аваад өгсөн. Хамгийн багт бол байхгүй. Бид нар ширээний ард хоол идэн тийм ээ. Ингээ тойроос уучна. Сайхан хоолнуудаа тавьчихна. Утас бүх юм байхгүй. Тэгээд аяндаа ингээ гоё яриануд өрнөгдөнө. Тэгээд амьд харьцаа хэр охин ч юм уу хүү ингээ асуу л да. Аава яагаад тийм бэ гэд хэлнэ. Энэ юмнууд асуу штэ. Яагаад нэг дуусахгүй яагаанууд байдаг штэ. Тэр яагаад гэдэг дээр нь хариулах гэж үзнэ. Чиний бодлоор юу юм бэ гэнэ. Тэгээ миний бодлоор тийм байна гэж хэлнэ. Тэгэл тэр чинь явандаа их гоё сэдв болоод ингээ өрнөжтэй. Хамгийн ад жаргал одоо миний хувьд л гэр бүл л байна. Би аврах гэж одоо явж байгаа. Цаашдаа ч явна. Тэгэхээр тэр нэг үйлдэлийг би одоо хийж эхэлсэн. Өөрөөсөө эхэлсэн. Гэр бүлдээ би цаг гаргахгүй байна. Хүүхдүүдтэйгээ амьд холбоо харилцаа байхгүй байна. Хүүхдүүд маань намайг байхгүй чинь би ингээ уцаа майж байгаа чинь хүүхдүүд маань тийм л хүн болно. Би ямар хүн байна, миний хүү тийм хүн болно. Бид нэр уц ашиглахгүйгээр одоо энэ одоогийн нийгэмд хаа хол явах уу тийм ээ? Уцыг ашиглана. Одоо хэрэглээ гэдэг талаас нь байх зүйл. Зурагт бол хэрэглээгээрээ байх зүйл. Хожим эдгээр чинь бас интернет тэр юугаа бас бүр илүү том болоод 16 нас хүрчүүл би эднэрийг бол хязгаарлах ямар ч ирэх байхгүй шүү дээ. Тэр үед эднэр хэрэгж чадах байх гэж би найдаж байна. Хүүхдүүд маань зурагтыг одоо бол өөрсдөө боломжийн хэмжээгээр ингээ хэрэглээ сурцгаачлаа. Одоо хэрэгтэй одоо Google-тэй ч юм уу те өөрсдөө хэрэгтэй тэр нэвтрүүлгээ үзээд сурцсан. Унтраад чаддаг болцсон. Хизээ зогсоод чаддаг болцсон. Тэгээд хэрэгтэй мэдээлэл авчдаг баг. Хамгийн гол бас хүүхдэд өгж байгаа боловсрал бол аав ээжээс өгд юм байлээ. Previously, Tsogtsachen was a busy businessman. For several years, he didn't pay attention to his children's screen use and didn't have time to pay attention to his children's discipline and schoolwork. In this day and age, we can't shut out screens to function properly, but there are ways to effectively use smart devices that won't have a negative effect on our health or our family's relationship. 21-р зуунд бид дэлгэцэн хэрэглэнээс бол
хорж тасалж болохгүй. Үүнд бол зөв зохистой хэрэглээ гэж байх хэрэгтэй. Гэсэн хэдий ч өнөөдөр яг бид нар дэлхийд даяар яг ямар байдалтай байгаа вэ гэвэл дэлгэцээр хэрэглээ бол маш их байна. Үүнээс бол болоод яг хүүхдүүд, бага насны хүүхдүүд бол өсвөр насны хүүхдүүдэд маш их хор уршигтай байгаа. Оюун санаа, зүрх сэтгэл, бие махбодын хувьд. Тэгэхээр үүнд жишээлх юм бол оюун санааны хувьд өөрчлөлт гарна тий. Юм суралцахгүй байх, танин мэдгүүд нь өөрчлөлт орно. Нойргуудснаас болоод сурлагад өөрчлөлт гарна. Зүрх сэтгэлийн хувьд өөрийнхөө сэтгэл хөдлөлийг зөв зохистой тохируулж чадахгүй байх гэх мэтчлэн маш олон хор уршигтай. Улмаар мэдээж яг хамгийн хүнд хор уршиг юу вэ гэвэл нийгэмших ур чадвар гэж бас байдаг тийм. Нийгэмших тийм ур чадвар нь буурна, ур чадвар суралцахгүй байх. Нийгэмших гэдэг нь зөвхөн тухайн хүүхэд гэр бүлийнхнаасаа гадна сургуулийн орчинд улмаар бүр нийгэмд бусдтай харилцаанд суралцахгүй байх гэх мэтчлэн хор уршигтай. Тэгэхээр түрүүний миний хэлснээр зөв зохистой хэрэглээ гэж байх хэрэгтэй. Тэгэхээр үүнд болохоор дижитал хэрэглээ, тэгээд хэвлэл мэдээллийн хэрэгсэл, медианы хэрэглээ гэж тусдаа бас байгаа тийм. Тэгэхээр тухайн гэр бүл магадгүй өөрсдөө юм дүрм гаргачих болно. Одоо хүүхдийнхаа наснаасаа холбоотой наснууд нь тохирсон тийм дүрм гаргаад жишээлх юм бол бага насны хүүхдүүдэд те 6-аас доош насны хүүхдүүдэд өдөрт хэдэн цагийн дижитал хэрэглээ хэрэглэж болох юм бэ? Дижитал гэдэгт үүнд юу орох вэ гэвэл iPad, гар утас тэг компьютер дээр үзэх хэвлэл мэдээллийн хэрэгсэл гэхээр мэдээж зэрэг юу орж телевиз орж ирж байгаа телевизээ үзэх хэрэглээ. Тэгэхээр жишээлх юм бол бага насны хүүхдэд гэх юм бол 4-өөс 6 насны хүүхдэд өдөрт 10 минут ч гэдэг юм уу те. Хэрвээ та нар анзаарч байгаа бол CBBC нэвтрүүлэг бол 7-аас 10 минут байдаг яг тухайн хүүхдийн насанд нь тохирсон. Тэгэхээр хүүхдтэйгээ ярилцаад за 10 минут яг энэ нэвтрүүлгийг үзэж дуусгана. Тэгээд зурагтаа унтраа шүү гэд тэгж тохируулж болно. Яг ингэж гэртээ дүрм тогтоохдоо эцэг эхчүүд өөрсдөө үлгэрлэх ёстой. Өөрсдөө үлгэрлэж байж хүүхдүүд эцэг эхээсээ суралцдаг гэсэн үг. За ямар контентуудыг яаж үзэх вэ гэхээр хүүхдээ зөвхөн зурагтны өмнө юм уу компьютерийн өмнө iPad-н дээр ганцаарангийн орхихгүй байн хамтдаа үздэг байна. Үзэж байгаа юмныхын тухай эцэг эхчүүд нь юм уу асран хамгаалагч нь хамтдаа ярилцдаг байх хэрэгтэй. When Mongolia became a democracy, Mongolian families, besides having a TV in their home, had the opportunity to watch Western films. As a result of the massive availability of endless content, families can basically keep their TVs constantly turned on. Also, adults don't realize that when they watch TV, their children are silently and unconsciously consuming everything that's said and shown on the screen. Most Mongolians can't censor what's shown on TV because they don't understand the language on foreign shows. Researchers say that the consequence of this unconscious consumption of media is like inhaling second-hand cigarette smoke. Let's learn how screens affect the development of preschool-age children. Increased risk of obesity and diabetes. Sleep time is reduced. The development of cognitive and speech skills diminish over time. Less time talking with parents has an adverse effect on family relationships. Young children stop preparing to learn their native language. The following advice is offered by psychologists to have a healthy family relationship and how to properly use screens in family environments. Don't show screens to children under the age of 2. Don't use cell phones at the dining table. Play casual games like throwing knuckle bones with your family without having the TV turned on. Set digital boundaries. Determine what your children can and cannot watch. Turn off or take away devices 1 to 2 hours before bedtime. Talk to your children about what they have watched. Make it a meaningful learning process rather than just consuming media. Bedrooms should be a device-free zone. Increase the number of interactive activities you share with your children, playing or reading,
having a conversation, etc.